Агаатай аваад өгнө нь охоо. За, агаа дундаа авчих чинь. Нээ, нэг. За. За. Тэгвэл энэ савруугаа хийгээрэй. Я болно. За одоо хөвсөн. Үгүй. Одоо хөвсөй. Гүнжээ савын бариад өгнө хөө. Агаад савын бишэд. Бид энэ байж сава. Зөө. За. Зөө. Эргүүлээ. Оп оп оп. Ээж энэ жаахан гүнээ. Шүп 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 гэстэй барайлаа. Оо за гэстэй барьчих. За гүнжээ. Хиний шаарсан өндөг үлээ? Яма. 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 Я